Цаашаа. Юу гэж чамайг хонь хадчихвч юм. Маа гэд хазах гээд байна хаа тхөө. Ямар Ямар амар энэ ямааныхаа хумс хумсыг аваачтай та одоо яа. Чи ер нь жоо Монгол алдсан нөхөр байж. За ямар хамаатай энэ чинь нэг ингээд ингээд штэ. Хумс багтай ядах. Хумс л штэ харвас. Үгүй туурайгээд хийж болдгоо. За хэм мэд юм өөрийнхөө ойлголт. За ер нь яаж их шиг. Адаг зур болцсон хаа. Бушуухан дотгошин ороод За одоо тэгвэл хонь гадаа бүгдийг оруулах. Үгүй хонь малаа болцсон штэ гадаа болцсон. Одоо хүүхдүүдтэйгээ сууж гэртээ. За. Гадаах зурнастаа сайхан болох шиг болно. За. Миний хүүхдүүд дээл хуцаа болсон. Одоо ороод ирэх тэр хийгээд болсон шүү мэдүү? За. За. Бэлдүү. Дух. За. Яа. Сайн байцгаана эрхэм хүнд үзэгчтэй малчны хотын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг эхлэхэд бэлэн боллоо. Та бүхнийг дараах малчинтай танилцуулъя. Ямар хүмүүс вэ бүгдээрээ дотгошоо орцгоё. Сайн байна. Миний хүүхдүүд. За байж байгаа. Миний хүүхдүүд. За Бадарчгаа та яаж байгаа юм бэ? Stop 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 яаж байгаа юм бэ? Бадарчгаа зүгээр сууж ял та. Яагаад тэр хэд босч ирж байгаа юм бэ? Наа чи телевизийн урлаг хамгийн байж болохгүй дөрмүүдийн нэг байхгүй юу та? Тэр хэд босч ирэх жинж бэлдсэн нэвтрүүлэг гэж эхлээд харагдаад үзэгчид суугаа солиод өөр нэвтрүүлэг үзээ явчихсан байгаа үстэй. Намайг орж ирэхэд бити тоо заа юу. Ердөө тоохгүй байж байгаа. Би та нар дээр очиод юм ярина. Та нарын тэр яриа чи үн цэнтэй байх ёстой байхгүй да. Ямар сони юм бэ? Санийх биш шүү. Дахиад явъя. За, олсон. За. Малчны хотын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлгээд бэлэн боллоо. Та бүхнийг дараах айл одоо урьж байна. Бүгдээрээ дотгошоо орцгоо. Ямар хүмүүс байна? За, сайн байцгаана уу? Миний дөнөр сайхан намарч байна уу? Сайн байна уу? Бадарчгүй. Сайхан намарчаа, сайхан үржиж байна. Аа, телевизээс явж байна. Бадарчгүй. Тэгээд энэ хүүе Бадарчгүй би энд байна. Хөө. Бадарчгүй та чи хаашаа яваад stop stop яагаад тахад те Бадарчгүй над руу хараач те та. Чи өөрөө бити тоогоор юм. Одоо яшаа яшаа ийм тэнэг юм багт яад юм бэ? Тоохгүй яад юм бэ? Намайг орж ирэх тоо штэ. А тэр тоох энэ тоох. Энэ тоох байхгүй да тий. Аа. За яшаа яшаа наа чи мэдрэг мутан хүн шиг харагдаад байна штэ. Зүгээр орж ирдгийг зүгээр хөгжим тавиад тэгэд орж ирж байгааг нь яагаад тэгээд бид хоёрын сууд ярьж байгаагаас суугаад ярьж байгаагаас за. Йоо. Болчихсон. Үгүй үгүй та ингээд тайван байдаг. Гадаа ч гэсэн зүгээр зураг авч Одоо тайван. Үгүй юм уухгүй та зүгээр сууж ээ. Заяа би танаас юм асуунаа. Тэгээ хоёулаа танилцаад ингээд ярилцсан. Заяа. Амраа бэлтэн үү? Явлаа шүү. За, сайн байна уу? Бадарчгаа. Тэгэхээр Бадарчгаа таны нэр алдар хэн билээ? Өөрийгөө танилцуулаач. Бадарчгүй ч бадарчгүй. Оо яана ямар тэнэг юм бэ? Би бүр тантай юм ярьсаар байхад би өөрөө юм тэнэг болж шээ. Одоо. Чи миний нэрийг хэлсэн. Харин би хэлчихлээ таны нэрийг ямар одоо юм. Би чиний нэрийг хэлчих. Яах гээд байгаа юм? Солиод уу? Э. Яах юм бэ? Зүгээр та өөрийгөө л хэлцээ. Намайг тэгтэл тэргүй Монголын ард түмэн мэднэ. Хамаагүй энэ хөтлөгч байдаг гэд мэдсэн зүслээд авцсан байгаа заяа. За шууд бид хоёрын ярианаас явчих заяа. За тэгээд та биш үү зүгээр тэр камер руу харж байгаа зүгээр намайг зүгээр Бадарч гээ гэж хэлчих заяа. Намайг зүгээр л бадарч гэдэг юм. Гэ го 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 зүгээр өөрийнхөө Бадарч гэдгийг хэлчих. Өөрийнхөө л бадарч гэдэг. Тэгээ Бадарч гэдгээд Бадарч гэж хэлчих л дээ. Бадарч гэдгээд бадарч гэдэг. Намайг дүүрэхгүйгээр Бадарч гэжээч дээ. Намайг дүүрэхгүй бадарч. Гэхдээ давтаж хэлэхгүйгээр Бадарч гэдэг. Давтахгүй бадарч. Гэхдээ ганцхан Бадарч гэдгээ хэлчихэж штэ. Ганцхан бадарч. Оо ямар тэнэг юм бэ? Гэхдээ та бидний намайг яа би пүү ёо ямар тэнэг юм бэ? Тэр хийдэг үггүй болгож штэ намайг дээр. Гэхдээ та намайг дүүрэж хэлэхгүй байхгүй та. За яшиг яшиг юу амраа ингэчи хоёр Бадарч гоё тэрийн яриан дундуур доогоор нь титр балчин Бадарч гэж биччихье заяа. Тэгээд галсаас аваад ир. Яах гээд байгаа юм бэ галсаас? Нэрийг чи нааж. Та юу яриад байгаа юм бэ? Та наахгүй. Бид нар хотод очиж байгаа компьютер дээр Та наах юм. За тийм ээ, тийм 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 телевизэн дээр наад чинь. За за за. За явлаа амраа шууд ярианаас. За Бадарчгаа та ер нь жид хэдэн хоньноос хэдэн хураг авдаг вэ? Тэр талаараа яриач. Манайч одоо 90 хоньтой л айлдав. Аа одоо тэгээ 90 хоньноос одоо хэдэн хураг авах вэ? Тэрийг хэлээч. 90 хоньтой. Харин тэгээ 90 хоньноос одоо хэдэн хураг авдгийг хэлээч тэ нууц биш үү? Гэхдээ 90 хоньтой. Удахгүй 100 гарах болтугай гэж өрөө ёо. Биш ээ 90 хоньтой 90. Яагаад вэ? Та та одоо ингэдэг чи яаж байгаа юм? 90 хоньтой. Эрэгтэй гэдэг байгаа юм уу? Тий. Тэгээ эрэгтэй бол эрэгтэй хоньтой гэж хэлээ шүү дээ. Би над чи ойлгохгүй. Би юу гэж би эрэгтэй хоньтой гэж хэлээ. Хэн мэднэ би над чи 90 хоньтой 90 хоньтой гэж томроод байгаа юм. Биш одоо бүр амрыг хэлдэг. Галцуу гадаг одоо банд хөвгүүд хоньтой айл да. Тэгэхээр танах гिचи хоньгоо байна да тийм үү? Тэгээ би ойлгож байгаа үст ингээ ойлголт ойлгохоор явчих л да хамаагүй шүү дээ. Ийм хонь гэж болдгоо юм уу? Чи мэдгүй эмэгтэй гэж ярьж байгаа ядаж зүгээр. Яа. Үзэл одоо юугүй. Хамаагүй угаасаа манай телевизийн хотынхан бол намайг мэднэ. Хамаагүй яриатай барахгүй гэж заяа. Оюу идэх бусын сонин сонин юм ярих тусмаа хүмүүс угаасаа ажилтаа үзээд идэг байхгүй. Хүн чинь тийм болсон шүү дээ одоо. Орчин үед бас нэг жоохон тэгээд ах шиг байна заяа. Тэрийг ярих юм бол та бүр давбар болоод болчих. За за. Тэгээд та одоо өдөрт 90 хоногоос хэдэн литр сүү авдаг вэ? Тэрийг хэлээч. Манай гоцоо өвгөд байна. Тэгээ хөвгүүд банд нараас хэдэн литр сүү авах гэж хичээж дээ. Чамаас сүү гарах уу? Надаас ямар юмны сүү гарах вэ? Тэгээд юу гэж банд хонноос 90 хоног. Хонноос сүү гарч байгаа. Тэгээ ямараас нь гарч дээ. Хичээл хийлээ. Хийлцээ, хийлцээ. Хичээ хонноос нь гард юм байна шүү дээ. Тэгээ хонноос гарахгүй. Аа за ийм ээ яна амраа энэ хон чи өөр өөрсдийн сүвтэй байт юм биш үү? Би ч хойдоо хойд хамаагүй саад юм болов гэж бодохгүй. Аа би вацсан үзүүлдэг бүр хачи. За зүгээр ёстой гоё болж байна заяа харин ч гоё болж байна. Таны ер нь анх мад мадхад хэн багшилсан бэ? Багшийнхаа нэрийг хэлээч. Одоо багшлаад нэг яасан юу ах вэ? Харвагаасаа личи аавыгаа дагаад одоо маавэжээсээ одоо мал маллах малын дөртөө болсон дөө. За тэгвэл манай үзэгчдэд тэр дөрөө гаргаж ирээд үзүүлээч. Сонин байх болов. Ямар дөрв? Аавэжээс үлдээсэн малын дөрв. Дөрв юм энэ мал таних одоо ингээд үгүй бол яасан дөрв юм. Тэр дөрөө гаргаж ирээд үзүүлээч харъя. Авдрахад го байхгүй байхгүй. Юу ч таасаа байгаа гэж хэлсэн шүү дээ. Аав ээж үлдээ. Ээ одоо юу юм бэ гэдэг одоо. Мал маллах ур дүү юм да. Ур дүүгийн дүүн дараа нь үзье. Эхлээд өрөө үзчихье гэж байна. Одоо бүр хоёр юм үзэл боллоо. Яасан бэ? Одоо юу юм бэ? Мал маллах за арга ухаан суралцахгүй юу? Хэн? Би дөрөө яасан юм? Дөрөө яаж аваад өгч боллоо. Аав боллоо. Ур дүүгээ гаргаад ирсэн юм. Ур дүүгээ ч өгч яасан. Аав явсан юм. Аав явлаа. Тэрээр хайцсан. Биш ээ өө. Таманы өрдөө. Оо хөө. Тэгтэн тэгээ хийгээд явуулсан. Харц бийцэн. Гоо юу бэ? За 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 за. Тэгээ суралцсан. Одоо багшилсан хүмүүс чинь баг аав ээж хоёр чи гэж ойлгоо. Оо яг зөв. Аа тэгээд хэлчихэж та чи юу сонин дөр мөрөө яриа тэгээд урд шал хэрэггүй юм метраж үрээ гэж яриад. За за тэр яг хаа. Та ер нь чөлөө цагаараа юу хийдэг вэ? Бадарч ба. Чөлөө цаг одоо За яг тэ одоо амралтын өдрүүдээр гэсэн хагас бүтэнсээ өдөр амралтаараа юу хийдэг вэ? Одоо мал амрахгүй болохоор би амрахгүй. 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 Оо тийм үү. Ээ. За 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 та ч нэрээ түрүү гадаа хэлжсэн шүү дээ. Энэ олон жил малаа дагаж амьдэрсэн хөө гэж. Тэгсэн харвагаасаа малаа дагаж тэгэл энэ нөгөө туслан хаваржаа амаржаа үлж одоо буугаад л одоо малаа дагаж явсан да. Би одоо үзэгчдийнхээ өмнөөс гэ танд гэж хэлэхэд одоо малаа олон жил дагсан хүн одоо малаа араасаа дагуулах цаг болсон юм биш үү гэж хэлж байгаа юу? Малынхаа араас дагаад яваад байна гэж юу? Одоо малын хэл мэддэг бол Тэр цаашаа тэгэл зүгээр яг дагуу. Азгуурыг нь дагах дагахын тухай ярих юм бол одоо морийг хөтлөөд яваад морь дагдаг шүү. Тий тэгээ ямаа хониоч гэсэн хөтлөөд явчих. Мекар шидмэс хийгээд. За за тэрийг та өөрөө мэдэрээ заяа. Хөгжилээс танд гэж хэлгээд гэж өрөө заяа. За тэгээ та ер нь өөр тохиолж ирсэн хөгжилтэй явдлаасаа бас яриач бадарч ба. Одоо манд ямар юм байх вэ? Миний хөгжүүд танд тохиолддог юм уу гэхэд танаа мадан чинь тохиолж ирсэн хөгжилтэй явдал байгаа ёо. Одоо яг тэ таныг одоо адуу мадандаа явсан хойгоор чинь нэг хон нэг хургатайгаа зодолдоо дундуур нөхөр орж ирэнгүүтээ болцгоо гэх нь хаашаа те. Хүнээр бол те. Тийм одоо надад нөгөө малч юм ярихгүй болохоор би мэдгүй та. Ярихгүй. Ярихгүй. Яаж ярих вэ нэр те? Одоо эдгээр чинь баг хүүхэд байхдаа тэгэл муу хөр дагаад одоо хөөцөлдөөд одоо ишиг бишгэн гараад тэрврээд тоглож байгаа. Одоо нэг хоног гүйж гүйж яхад нэг өхөр ингээ булан тойроход нэгэ тавьдаг. Тэгээд эдгээрээ харуулж унаа. Гахад цацаал. Одоо яг тийм болдгоо байна. За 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 тэрийг та анзаарч харж байна. Одоо тийм мэдээ. Та ер нь нэг дурсамжтай бодит явдлаасаа яриач. Хөдөөнийх нь бас их сонин сонин тохиолдол гэдэг шүү дээ. Хайр гадаа одоо олон хоног ийм тийм юм явсан хаагуурч. Одоо юм үзэгддэг. Гадарчгааг яг энэ яриа дээр шахаад авчих. Юу вэ? Ойр толоо группний шахаад. Оо тий. Манай хот гоо шахаад авчиг гэж юм ч та. Гоо хот. Хамаагүй шүү шахаад ав шахаад аваад гарч. Хуцаа. Солиороо дээр би шахаж авчиг таныг. Юу гэж байна? Яриачтай ярих. Солиороо та зүгээр юм яриа та яагаад өөдөөс хэрэг гэдэг чи юу гэж байна? Та яагаад хэрүүл хийгээд байгаа? Би хэрүүл хийсэн. Та хуудсан дээр гээд хэрүүл хийгээд байгаа. Жишээ хуудад мал ярьж шүү дээ. Ямар юм аа? Хот гэдэг амьтан байдаг юм аа. Ямар тэнэг нэртэй амьтан байдаг чи. Хэрэгдэж байгаа юм шиг сонсогдсон шүү дээ. Гайхлаа. Би таныг хэрэгдэд унж байгаа юм байна. Оо яа. Манай муу гоц. Энэ малаасаа тасгараад булгийн ихэнд ганцаарх нөө усууж багтна. Уулын өвгөн бууж ирээд за гизэр гайж. Ямар балиараа өвгөн бэ? Яна үзэгчтэй энэ хараа хөдөө гадаа бас болгоомжтой яваараа хөгшин гэлтгүүл хүмүүс чинь тийм болсон байх шүү бас. Тэгээ тэр өвгөнд одоо хариуцлага тооцсон цагдаас эргэлт хийгсэн үү баха? Биш биш. Хангаа эзэн бас газар өмчлөд авсан байх уу? 2 300 км-ийн цаана ингээд хүмүүсийн газрыг өмчилж аваад Хөөе, чон чон яац юм? Нөгөө муу гуцныг эзэг гарахгүй. Яана тэгсэн өвгөн яасан? Идэхгүй юу? Яана чонтой хамтуу. Тийгүй тийм. Тэгээ уулын эзэн яваад гисэн үү? Өө идэв байхгүй. Гуруулаа юу? Ямар амар юм бэ? Чонтой нийлээд чон эзэн. Яг та цаа уулын өвгөн Тэгээ хангаа эзэн. Тийм тэгээ чон юу ч юм бэ? Чонтой нийлээд тэр хоёр хүн тэр хуцыг чи идэх юу хуу яриад байгаа юм бэ? Таасаа Чи чон хангаа эзэн. Аа. Өвгөн урд нэг юм байхгүй. Тэг юу юм? Хоцсон. Тийм. Чи юу вэ? Та чи юу яриад байна? Чоныг л манай ахын. Аа. Одоо авгаалж одоо уулын өвгөн ирлээ. Аа. Хангаа аваа явжээ гэж ярьдаг байхгүй юу? Авгаан хий. Чонны авгаа. Яг ингэ наа чи ястаа муухай түүх байна. Би байгаа юу? Би та өөрөөсөө авгаан гэдэг нэг юм ярьчлаа шүү Чи дээ. авгаалж ярихгүй юу? За яах юм бэ? Авгаа мавгааг нь яриад хэрэггүй. Өвгөний авгаа мавгаа одоо яах юм? Наа чи юу гэсэн угаасаа муухай түүх байна зөө. Тэрийг үл яриад хэрэггүй. Энийг чи устгачлаа. Юу яа? Та байна шүү дээ. Нөгөө нэг хонь их сайн муулдаг гэсэн шүү дээ. Тэгээ манай үзэгчдэд зориулаад нэг хонь муулаад үзээ. Өвлийн чиний цаг авал яаж үү одоо тэгээд Өө яа одоо зүгээр л ийшээ харж байгаа л энэ энэ манай энэ операторыг хонь байна гэж бодоол муулч. Ийшээ харж байгаа тий. Камераа. хонь Тий тий. одоо энэ энэ тий. хали готог төв төв Өө яах юм бэ? Гутан мутан хэрэггүй. хонь ороод Яг та нар чинь байртаа суу хөөе. Над дүрс чинь зөрлөө хөөе. Зөрлөө миний дүү нарыг та нар цаана байж ахгүй бол дараа нь монтажн дээр эвддэг байхгүй. Та зүгээр энэ манай энэ операторыг хонио байна гэж бодоод муулцгаа гэж штэ. юу гэж муулах юм? Юу гэмдэ чи ёстой хогийн хон шүү юу гэдэг би яаж мэдхий тэр чи. Зүгээр муулцгаа. Энэ бай. Энэ нэр ёстой нэг Яаж байна? янзын хүүхд юм ачи. Яава. Хонь алхыг гэлэн муулах гэж ярьдаг ш. Юу яа ямар амар юм бэ тийм үү? Хүүгээд хонь хараадгүй байх. Өө би таныг ч одоо жигтэн хил амтаа авах байл гэж бодохгүй. Чи хонь мадаа тэгж хараадгүй мантаг бол амар авалцсан байх гэж бодоод. Одоо тэгдэг бол одоо готог шүүхгүй амарлаа бай. Яа. За хоньны далгуй тогоор боор гэж. Нэр тийм баг та нэр. За за за. Одоо ерөнхийдөө дуусч та заа. Та энэ лөө харж агаад төгсгөлөө хийгээд зүгээр баяртай гээл тэгэл дууслаа. Аа зүгээр л байна та. Өө гоо. Ангараа баяртай гэж хэлчихгүй. Аа дангараа баяртай. Илүү дутуугүй баяртай гэдгээ хэлчихэ. Илүү дутуугүй баяртай. Ганцхан баяртай гэж хэлчихлээ. Ганцхан баяртай. Оо та ястаа нэг юм. Яагаад тэр амдээ та? Боди боди энэ хүүхдүүдээс нь ганц нэг бас дуусчих. За миний үдээ зураг гаргах чи. Ээ. Амраа амраа. За миний дүү нар том болоод ямар мэрэгчлээ хүн болъё гэж бодож байна. Малчин болно. Аа за чи Болно. Ээ. Малчин болно. Оо малчин минь. Харин би ингэж боддог. Энэ өөр боттой хүүхдээ шинийг авахтаараа энэ аягүй бол та минь би Аавшгэ сайн малчин болно. Үү гэж байсан. Аа за за миний дүү тэгээ сууж байгаа нь хэлчихгүй дээ чи ямар сүртэй хүүхдээ. За миний дүү том болоод юу хүсэж мөрөөдөж байна? Юу хий гэж бодож байна? Малаа сайн болно да. Оо за. Сайн малчин болно. Аргагүй авлаа за. Би мянгад малчин болно. За болж байна. Харин би ингэж мөрөөддөг. За энэ өөр мөрөөдөлтэй байгаа шүү. За явлаа. Малаад сайн мандсан да. Ястай яг ямар сони хүүхэд вэ юм. За миний дүү нар буунд босч байгаа шүү дээ. Ийшээ харж байгаа буундаа баяртай гэж хэлчих. Явлаа 3 2 Буундаа баяртай. Байгуу. Зүгээр ганцхан баяртай гэж хэлжээ шүү дээ. Явлаа. Ганцхан баяртай. Ямар тэнэг юм бэ? Яг аавын канал одоо шүү дээ. Та нэр их сайн үйлдвэрлэжээ. Миний ард зогсжээ. Бацаанууд. Би хаалтаа ичгээс. За за баярлалаа. Малчны отон нэвтрүүлэг энэ үрээд өндөрлж байна үзэгчтэй. Дараагийн дугаар хүртэл зүгээр баярлалаа. Зүгээр баярлалаа гэж бодоо. Яана би өөрөө үзсэн шүү. За за баярлалаа. Дараагийн дугаар хүртэл ганцхан баярлалаа. За баярлалаа баярлалаа. Уучлаарай.